Самис ханаа дуучин болтын дуусан хайртай үнэхээ гарлаг үгээрээ дууны гитарын хичээлийг үзүүлээ. Эхлээд ашиглагдах аккордуудаа үзцгээе. Ми минор, до мажор, ля минор, соль мажор, за тэгээ фа дез минор эс севт, соль зүгээр шууд фа дез минороо барьж болно. А тэгээд си минор, си севт, фа мажор, тэгээд ре мажор. За багийн эхний хэсэг дээр зүгээр доош нь 1 2 татаад явна. 1 аккордн дээр 2 доошо татна. За 2 дахь мөрийн ля минор соль дээр бол 1 татна. Ля минор, соль мажор, тэгээд фа дез минор дээр 2. За тэгээд 3 дахь мөрийн до, си минор 2 дээр бас 1 татна. За бас нь бол дандаа 2-2 татах байгаа. За эхний 3 дахь мөр явж үзье. Би чамайг явах гэж байгаад мэдэж байна. Би чамайг хүчээр байлгаж чадахгүй. Би чамд явж болсоо үргэлж хайртай байна гэдгийг хэлж чадах. За дараахаа 4 дахь мөрөөс зүгээр цохилтоо 1 нэмчи 3 доошоо цохие. Нэг барилгын дээр 3 доошоо цохио гэсэн. Хэрэв чиний сонгосон цам жаралтай гэрэлтвэл эцэж би зүрхэндээ гойлгтай хацрахгүй. За ре мажор дээр сүүлээ ре мажор дээр 3 цохиж байгаа 2 удаа тавтай шүү. 1 удаа дахиад 1 удаа. За одоо тахилт руугаа оръё. Тахилт руугаа орохоос өмнө цохилтоо үзье. За энэ дээр ашиглах цохилт бол доошо, дээшэ, дээшэ, доошо, дээшэ, дээшэ, доошо, доошо, дээшэ. За тоонд үзүүлэх юм бол 1 и и 2 и 3 и и 4 и и 1 и и 2 и 3 и 4 и 1 и и 2 и 3 и 4 и За энэ цохилтыг ашиглая. За тэгээд тахилда дуулж үзье. Гэт дууссан. Баадаг яваад энэ арт нэг юу байгаа фа мажор до хоёр солон цохилтыг адилхан чи яг дэлгэцтэй метрсэн болохоор ер нь бол хагас тон дээшлээд ре мажороос ре дез мажор болоод хагас тон дээшлж байгаа. Гэхдээ ингээ үед бол баг тийж дуулдгүй учраас эндээсээ шууд буцаад тахилт руугаа орчвол зүгээр. За тий хамгийн сүүлд нь чим зэрөөс миний хэрийг хүчтэй чамай гөрөөсөө явуулж чадхаар хүчтэй. Иймэрхүү үйл юм байна.
байна. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зүйл байхаан бол комментс бичиж үлдээгээрэй. Бас subscribe дарж бидрийг дэмжих юм бол та баярлалаа.